За, эрхэм хүндэт үзэгчид ээ, Гонгорын Лувсанмаран би ургийн баярт зориулсан хязгаарлан насны морьдын уралдаан гарааны зохиогоос гарахад бэлэн болчих байна. За, дээрээс хадуурж явсан хоёрыг оруулж иж нийлүүлж байгаад гарааны зохиогоос олс татж байгаад нэгэн зүг маргаан гоо сайхан гарахад бэлэн болж байна. За, харж илөө. За, нийт 19 хязгаарлан уралдсан өнгөн дээр нь. За, энэ Алдархан сумын аймгийн саамуулч Мягмарсүрэнгийн сумын алдар туушин Мягмарсүрэнгийн хар өрөө өнгөлөөр гарлаа. Гаднаач. Гаднаач. За, хязгаарлан насны хурдан морьдын уралдаан ямар нэгэн хүүхэд унаагүй маргаангүй сайхан гарлаа. За, өнгөн дээр Дархан уул багийн уяач Радна очрын хар үрээ 81 номерт марж өнгөн дээр гарч ирлээ. Түүний ард дээр энэний номер гэдэг нь энэ хөрөө алдтай. За, тэр цаатлын халтар өрөө 312 номертой Цэцэн сумын аймгийн алдар байж Доржсүрэнгийн Ганзаригийн халтар өрөө цаагуур нь явж байгаа. Наагуур нь алаг өрөө 247 номертой алаг өрөө. Гарч энэ жоохон хойш нэг суучих. 5. За, 6-гийн баяр дээр 705 номертой сумын алдар дууяач алдар сумын алдар дууяач борын борлог морь явж байна. 8 9-ийн магцаанд Орхон аймгийн юм билээ. Орхоны Орхоны Бямба. Орхон аймгийн Бямбагийн халиун үрээ 7 8-ын магцаагаар өрсөлдөж байна. За, энэ бөөний өнгөн дээр Орхон аймгийн Бямбагийн халиун үрээ энэ таван морины өнгөн дээр явж байна. Манай 7 8-ын багцаа дээр явж байгаа юм байна. Урагшаага бол 7 үрээ тасраад гараад тархлаа. 240 Бат юм. За, чи тэр алаг бүр урагшаа яв. Эхний хэд дээр явчихчих шүү. Жоохон шахаад зайгаа аваа. За, 150 номертой халиун үрээ Орхон аймгийн Бямбагийн халиун үрээ. 8 9 багцаан дээр халиун үрээ явж байна. Цаагуур нь хөрөө өрөө 20 номертой хөрөө өрөөгийн эзний Дархан уул багийн уяачийн өрөө байна. Ямар ч байсан түрүү 20 номертой мордож байсан. За, урд талын 7 өрөөний өрөөн дээр очив. За, 7 өрөөний өнгөн дээр аймгийн алдар туяач Доржсүрэнгийн Ганзаригийн халтар үрээ. За, энэ уяа эзэн нь сугар аригчаагийн нэр дээр мордсон үрээ байна. Түүний ар дээр аман үзэнд Дархан уул багийн Радна очрын хар үрээ, хар үрээний ар дээр энэ сайхан халзан хөрөө үрээ чинь хэнийх билээ? За, номер нь 26 номер 126 байна уу? 126 гэж байна. Тэр яагаад чааш намайг авчихсан бэ? Зүгээр зүгээр та замаараа л явчих. 26 номертой. Мигийн хар хайч. Тэр 6 дээр шүү дээ. За, 6 дээр сумын алдар туяач Мягмарсүрэнгийн хар үрээ. 6 дээр юм байна. Айргийн дөрөв дээр халиун үрээ энд явна. Энэ явж тий. Айргийн дөрөв дээр сумын алдар туяач Бөө яа. Борын борлог үрээ айргийн дөрөв дээр. 6 7 8 дээр. Тэр хоёр дээр явж байгаа хэн юу вэ? 126 гэж 26. Зүгээр 26 номертой. За, хэнийх гэж. Зүгээр 26 нь болохоор их уул Ямар Мөнхсайханы хүрээ халзан. За, үзэгчдээ, Гонгорын Лувсанмаарамбын ургийн баяр зориулсан хязгаарлан насны морьдын уралдааны өнгөн дээр аймгийн алдарт туяач Доржсүрэнгийн Ганцоргийн алтан хүрээ. Түүний ардаар их уул сумын хүрээ халзан хүрээ. Их уул сумын хэнийх лээ? 26 юу? Мөнхсайхан. Их уул сумын Мөнхсайханы хүрээ халзан сайхан морь хүрээ халзан хүрээ. Түүний ард дээр айргийн дөрөв дээр Борын борлог хүрээ. Борлог хүрээний ард дээр Алдархан сумын аймгийн сан малчин хэн юм бэ? Тэр найдам нэмэг бүрсэн. Цэрэн наадмын Мягмарсүрэнгийн хар хүрээ айргийн тав дээр айргийн тавын ард дээрээс Орхон аймгийн Бямбагийн халиу хүрээ хоёр араас их ширүү хөлтэй орж ирж байна. За, үндсэндээ нэг долоон хүрээ урагшаага тасарсан явж байна. За, халиу хүрээ айргийн тав руу ер нь л орж ирж байна да. 5 6-гийн морьд Орхон аймгийн Бямбагийн халиу хүрээ Алдархан сумын Мягмарсүрэнгийн хар хүрээ. А чи ингээл чи 362 энэ хоёр чинь. За, энэ Цэцэн сумын халтар хүрээ ч баасаг өвөөд их сайхан байгаа мэн да, өөрийгөө өнгөлөөд. За, энэ хэдэн номертой энэ зээр дүр энэ. Энэ бас их уулынх юм байна. За, энэ номерыг харуул энэ зээр дүрээ 3 дээр орж байгаа зээр дүрээ их уул сумын зээр дүрээ юм шиг харагдаж байна. Хэдэн номер гэж байна? Энэ номер нь урдаа байдгийн, хойноо номергүй юм байна. За, урдаас нэг номерыг харлаад эзний нэг тодорхойлж. За, айргийн тав дээр сумын алдарт туяач Мягмарсүрэнгийн хар хүрээ. Айргийн дөрөв лөө сумын алдарт алдар хааны сумын алдарт туяач Борын борлог хүрээ. За, борлог хүрээний эзэн аймгийн алдарт туяач Жадамбын Сүхбаатарын унаган хүрээ байна. За, энэ зээр дүрээний номерыг нэг хараад таарай. За, харж байгаа хурцлахаар нь харагдах. За, үзүүрийн 5 хүрээ, үзүүрийн 2 хүрээ, ер нь салсан хүрээ байна. За, энэ сайхан морин засмал дэлтэй хүрээ халзан хүрээ бол их уул сумын их уулын энийг тэрийг нэг чийжлээ тэрний нэрийг. Энэний номер хэдийг нь 312. Биш ээ. Энэ хөрөнгийн. Энэ хөрөнгийн урд талаас харагдах. Урд талын номер ямар 8? Номер чи хэдийг асуудаа. Хай, номер нэг юм бэ? Тэр юутай их ойрхон байгаа. Тэр их уулын юм шүү дээ. Тэрнийхтэй ойрхон. Хоёр их уулын. Хоёр өөр. Их уулын бүртгэл харж байгаа. Хүрээ халзан гэж байна. 26 А, тэр чинь мөн тэр. Дараагийнх нь 28 номер. 20 номертой байна. Нэг их уулынх. Нэг их уулын хэн Бас хүрээ халзан байна. За, Орхон аймгийн Бямбагийн халиу хүрээ 6-гаар. За, энэ халиу хүрээ сая сумын наадамд өнгөж авч байгаа 7-оор орсон. Идэр сумынхаа баяр наадамд. Нөгөөх нь 20 номертой байна. Их уулын хоёр. За, хүрээ хүрээ. 20 номертой бас хүрээ халзан юм байна. Синг базрын Синг базар. Нөгөө 26. 26 болохоор мөнх сайхан. Мөнх сайхан. За, урд талын хоёр дээр нэг очиж. Одоо жоохон явуул явуул. Синг базар, Синг базар мөнх сайхан юм. Тий. За, айргийн 3 дээр 28 дээр. Их уулын Синг базрын зээр дүрээ. Айргийн дөрөв дээр Алдархан сумын алдар туяач Мягмарсүрэнгийн хар хүрээ. За, эхний хоёр хүрээг сайхан харуулчих. Энэ хоёр сайхан тоомсог байлаа. За, энэ хоёр хүрээний өнгөн дээр их уул сумын уяач 26 хэн блэ? 26. Олгооч. Одоо энийг л хараа явж. Тэр хоёр Мөнх сайхан. За, энэ хоёр хүрээний өнгөн дээр их уул сумын мөнх сайхны хөрөө хүрээ. Сайхан хүрээ халзан хүрээ морин хүрээ халзан хүрээ байна. Түүний ард дээр аймгийн алдар байж. Тэр зүрэнгийн Ганзоригийн халтар үрээ. За, халтар үрээг бол сугар баригчаа дүүгийнхээ нэрэн дээр оруулсан билээ. Бүртгэл дээр. За, хоёр үрээ бүр 200 метрийн зайтай салсан байна. За, айрган 3 дээр Их уул сумын зээр дээр айргийн 4 дээр Мягмар сүрэнгийн хар үрээ, айргийн 5 дээр нь сумын алдар түш борын борлог үрээ. За, эрхэм үзэгчид ээ, Гонгорын Лувсанмарамбын ургийн баяр зориулсан хязгаарлалт насны морьдын уралдаан Барины 6-нд ороход нэг 2 км-ийн зайн дээр эхний 5 морь, эхний 6 морь ерөнхийдөө салсан байна. За, энэ 7 8-ийн багцаан дээр энэ хэдэн морийг нэг сайхан явуулчаа үрчлэнэ. За, энэ дөрвөн морь ч сайхан шир. За, шарга үрээ номер нь хэд гэж энэ шаргын номер? За, энэ эдрийн дархан уул багийн морь юм шиг байна. За, энэ өнгөнд энэ дөрвийнхээ өнгөн дээр явж байгаа хүрэн үрээ бол аймгийн алдар дээр Самбуу Ёндонгийн хүрэн үрээ байна. Самбуу Ёндонгийн хүрэн үрээ хүүхэд нь их л сайхан шахуулж байна да. Энэ урагшаа очиж гэнтээ сайхан хөлтөө явж байна. 7 8 9 10 морь эднийхээ өнгөн дээр аймгийн алдар дээр Самбуу Ёндонгийн хөрөөрөө аварчлаа. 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 Йохоо тэр жалгаан шааж. Аль руу жоохон явчвал таврах гээд байна л да. Тийм байна. Тэр борлог өрөө суунаас суух тэр суух. Харин энэ дөрвөл араас хөөсөр байгаа. Халиу өрөө арай жоохон яваасан. За баярлалаа. Тэр ширүү явж тэр. Гүйцэх нь. Энэ мотоцикл Одоо бараг Наадахныхаа энэ талаар дахиад нэг морь биш үү? Ташаа дахиад нэг морь. Нарийн бодлоор За, үзэр хоёр гүз үзэр хоёр. 103-ыг чиглэл гараа. За, 6 7 8 10-ын багцаа дээр за 6 руу орж ирсэн Самбуу Ёндонгийн хөрөө өрөө 6 руу орж ирлээ. Борын борлог үрээ 5-аар. За, энэ борлог үрээгийн удам өгшөл бол аймгийн алдар туяач Чадамбын Сүхбаатарын борлог үрээ. За, айргийн 3 4-ийн үрээнүүд за сумын алдар туяач Мягмар сүрэнгийн хар үрээ. Одоо барай ойрхон байгаа. 3 4 дээр цааталтай их уул сумын уяач Оруулах жоохон. Их уулын хэн блэ? За, хаяа наа хоёр хаяа урьшлээ. Ортлын хоёр дээр чи. Хараа байж байгаа явуул явуул явуул. За, эрхэм хөдөл үзэгчид ээ Гонгорын Лувсанмарамбын ургийн баяр зориулсан хязгаарлан насны морьдын уралдаанд за түрүүн дээр аймгийн алдар дээр Доржсүрэнгийн Ганзоригийн халтар үе холхон салсан байдалтай. Түрүүн бас дааган насны уралдаанд хонгор үрээ холхон түрүүлсэн. Их морь дээр хээр морь сайхан холхон түрүүлсэн. Энэ удаа дахиад хязгаарлан өрөөгөө түрүүлэхэд Энэ үг нь явах түрүүлэх юм байна. За, энэ аман хүзүүн дээр явж байгаа хүрээ алзан өрөө их уул сумын Мөнхбаатар лөө. Уртлаа үзлээ орж байгаа. Уртлаа даагаагүй мөнх сайхан. Мөнх сайхны хүрээ өрөө аман хүзүүн дээр за үзүүрийн морь бол үндсэндээ эдрээсээ нэг 2 300 метрээр тасарсан юм байна. Тэр гүйцэх тэр одоо гүйцэх. Явуул явуул одоо За, аман хүзүүний өрөө. Айргийн 3 4 айргийн 4 дээр их уул сумын морь байна. Хар өрөө Алдархан сумын алдар дээрч Мягмар сүрэнгийн хар өрөө айргийн дөрвөөр уршигаа шахуулж байна. За, араас нь ер нь морь байхгүй маа. Энэ хоёр 3 4 ер нь шийдэгдэх юм байна. Ороод ороод одоо явуул явуул. Одоо харыг ороолгоод өгөөч. Явахгүй. Ороолгодог байхгүй. Байхгүй. Хайргийн тамслан юу орж ирж байна? Юу байна? За ингээд зогсож байна. Халуураар зогссон. Халуун байхгүй. Борлого бүрээ. 7800 орж ирсэн. За хойш хойдлогоо өрөөг харуулчих. Хойдлогоо өрөөг. За энэ гурван энэ өнгөн дээр айргийн тав дээр сумын алдар түрээч борын борлог үрээ. Түүний ардаа самбуу ёндонгийн хөрөө үрээ 6 7-оор орж явах шиг байна. За урагшаа дайрж ийн хөрөө үрээ. За 7-оор юм аа. За хязгаарлалт насны морь дээр сайхан түрүүлвэлээ. Өөрийгөө танилцуулна уу? За Завхан аймгийн Цэцэн сумын харьяат залуу биш 21 сугарагч явж байна. За морины удам мөгшил хаана хаана яаж тавьсан хэддэг давхар уягаар энэ дурагдж 2 3 овооны азамд оролцсон. За. 2 3 удаа 4 5-аар ирсэн. За угшлна гэвэл энэ хэний манай аймгийн алдарт байж Ганзориг ахын одоо байгаа. Аа за энэ аймгийн алдарт байж Ганзоригийн сая даган насны морь түрүүлэглээ. Их нас түрүүлэглээ. Сая хязгаарлан түрүүлэглээ. Та нар Цэцэн сумаас 3 насны 5 адуутай ирээд 3 түрүү 2 айраг авлаа. Нэг айраг авлаа. За баяр хүргэе. За баяр. За баярлалаа. За морь гам үзүүдлээ. Өөрийгөө танилцуулна уу? Аа намайг Завхан хүмүүс маань тэр дотор хүмүүс гэдгээ. За морины удам мөгшил. Нөө энэ сэлэнгийн манай нутгийн нэг ах. Онгон гол. Их уулаас ирж уралдуу та. Тий. За. Түрүүн бас их уулын морь яригдсан уу юу? Их уулын морь их уулаас Дээгүүр явж харагдсан хул үрээ. Аа тий. Тий. За. Морины хэддэг давхар уяа байна? Одоо энэ чинь давхар уяа гэж амралттай сумдаа оролцчаал ирж байна. Аймагт оролцчаал. Аа за аймагт яаж оролдов? Аймагт харуулсан. За. За сайхан наадаар. За сайн байна. Хар үрээ сайхан яригдлаа. Та өөрийгөө танилцуулна уу? За жигсэтэй бригадад өсөн алдар армийг эдрийн баяр төрүүлсэн. Өнөөдөр ургийнхаа баярт дөрвөлж байна. За мориныхоо удам мөгшил хаанах морь? Энэ юу н зүүн талах уу? Аа за. За өмнө Чигстэй түрүүлсэн, эдэр эдэр төрүүлсэн. За баяр хүргэе. Сайхан. Нөө морь сайхан харагдлаа. Өөрийгөө танилцуулна уу? За намайг Завхан аймгийн алдран сум Ямчин сумын яз гэдэг сумын алдарт яаж. За. Морины удам мөгшил. Энэ алдаг үрээний удам мөгшил аймгийн алдарт Жамбын Сүхбаатарын оног үрээ. Борлог алдрыных төл. Аа за. Өнөөдөр хэддэг давхар өөрийгөө энд ирж байна? Хоёр дахь, гурав дахь давхар яргаад ирж байна. За өмнө яаж давхиж байсан? Жигсэтэд 6-лаад аймагт 10 өдөр ирсэн. За баярлалаа. За амжилт.